шүү дээ. Чуулганд орж ирэх үү? Үдийн цай энэ дооч гэсэн шүү дээ. Зөмөрөө тохирсон. Одоо үдийн цай ярьж байгаа. Зон 14 зарчмын зөрүүтэй санал нь тамил байгаа. За Эрдэнэтрийн зөвлөлийнхөө хэрцгийг үрд. За тогтсон дарах бүлгийн хэрц. Хэрц байгаа байгаа. Энд чинь хамгийн өндөр хэрцтэй шүү дээ. Одоо өглөөний юугаар чинь бид нар 49 гишүүн чуулганд оролцсон шүү дээ одоо. За гишүүдээ суудалтаа суучих. Одоо ер нь нэлээд санал хураах хэрц нэлээд бүрдэх шинжтэй байна. Суудалтаа суучих тий. За банк орон дарганаар ирцээ бүрдвэл төрийн байгуулалтын байгаараа гэмцэх дарга. За Хөлзөн банк орон дарга, Нямбаатар дарга ажлын хэсгийг халахч ирцээ. Ажлын хэсгийнхээ ирцээг, бүрдүүлээр одоо даргын гишүүдийнхээ ирцээг нэрээр нь дуудчих л да. Одоо нөгөө талд харж байхад 3 7 ирсэн хүн байна шүү дээ. Хайцсан эднер чинь. Гэхдээ одоо энэ дээр нэг янз янзын юм яриад ич хэрэггүй л дээ. Энэ гишүүдээ дуучгаа. Тэр тусмын сонгуулийн үйл хэлцэх үед энэ байх ёстой шүү дээ. Энэ яахлаараа данд ингэжэд эднер чинь. Шаардаж та тэрнийг ширээ бүхэлдээ атомын бүх ашигсан юм шиг байх. Ашиг. Ари дэндэж штт. Босад ч басан дууд энэ арчаагүй байдал дээр байгаад байна. Энэ гişүүд орж ирээ штт. Энэ цоохгүй юм бол яах гэж сонгогцیں۔ За өглөө нэгцээр явж байгаа 46 гişүүн одоо ч болгонд оролцож байна. За гişүүд нөгөө үг аваад байгаа болохоор бас гарч ороод байх шиг байна. За одоо чуулганы танхимд орж ирээрэй. За эрс бол хангалттай байна л да санал хураахад тийм ээ.